зорилго тодорхойлоход гардаг алдаа 3. За тэр нь юу гэхээр хянаж чадахгүй юм а өөрчлөх гэж оролддог юм байгаа даа. Бид нар юу гэхээр дандаа нийгмийг оролцож чад, өөрчилж чадахгүй хүмүүсийг өөрчлөх гэж юм уу бусдаас шалтгаалж зорилго тодорхойлоод байдаг. Тэр нь юу гэхээр улс орноо одоо хөгжилтэй болгох юм байна. Улс орноо өөрчлөх одоо сайн одоо бүр бүтээ ирээдүйдээ хэрэгтэй зөв орон болгох гэх мэт том зорилго тавьчлаа гэж бодъё л та. Цагаат бол Монгол орон болоод бидний хяналттай биш байхгүй. Тэр чигээр бол бидний хяналт өдрөө шин шүү дээ. Тэ? А бидний хяналт чадах юм бидний өөрсдийнхөө орлогыг халаас нь дэж байгаа мөнгийг бид хяналт жоохон. Тэ? Тэгэхээр бидний зорилго тавихтаа улс орноо хөгжүүлэх гэж зорилго тавихаас илүү би тэгээ улс орондоо зориулж ийм хийх гэсэн гэдэг чиний хийх одоо хяналтын докторчин байж байгаа юмыг бид нэр зориг болгож тавихгүй. Би улс орондоо ийм юм хийм. Ийм бүтээн, ийм одоо гаргаж тань одоо ийм хүмүүс зориулж, эмгтээчүүдэд зориулж, ийм сургалт явуулна. Эргтээчүүдэд зориулж одоо ийм аймс тогтол цамц ойм ч гэдэг юм юу гэдэг. Тэгээ хүүхдүүдэд зориулж ийм хичээлийн хэрэгсэл бэлтгэж гэдэг юм уу. Тэ? Гэх жишээ нь эдгээр бодод бидний зорилго байхгүй. Тэгэхдээ бид нар бусдаас шалтгаалдаг, улс орноос шалтгаалдаг тийм гутаан хууль өөрчлөлттэй ч юм уу болохгүй болчоор ч юм уу. Эсвэл одоо юу гэдэг юм? Тиймэрхүү чиглэлийн бодлоонтой тийм зорилго тавиад байдаг байхгүй юу? Тэгээ бусдаас шалтгааллахгүй юмыг оруулаад тийм. Тэгэхээр тэр бодод бидний зорилго байхад бол аюул төвхтэй байхгүй. Тэгэхээр бид нар би ингэж ярьдаг шүү дээ. Тийм энэ зургийг мэдгүй та нарыг хэнтэл харсан бах миний юм хийдсэн бодод тийм. Гурван тойрог зовдөн шүү дээ. Голд нь бид нар улаан өнгөтэй бид нар өөрсдөө хүч чадлыг мэдрэх ёстой. Тэ? А тэгээд миний орон зай, таны орон зай, цагаан орон зай гэдэг бидний сэтгэлгээний бүтэх энэ орон зай хүчтэй байх ёстой байхгүй. Бид нар гадагшаага тэлж, бид нар ажиллах ёстой. Энэ орон зайгаа ашиглаж бидний нийгэмдээ юу хийх вэ гэдэг чиг рүү гарах ёстой байхгүй. Дотроосоо бид нар гадагшаага тэлсэн байх ёстой. Гаднах хэмийг өөрчлөх гэж бид нар шууд зорилт тавьж бас болдоггүй байхгүй. Хамтдаа биш юм ээ. Тэ? Тэгэхээр нийгмийг өөрчлөн гэдэг бол бидний зорилго байж бас чадахгүй. А нийгэмд өөрчлөхөд бид нөлөөлж чадна. Нөлөөлөх хэмжээний ийм үйлдэл хиймэ гэдэг нь миний зорилго байхгүй. Тэ? Тэгэхээр бид нар энэ хооронд маш их логикийн ч юм уу тийм алдаа байгаа даа гэж тийм. Сэтгэлгээний алдаа байгаа байхгүй. Сэтгэлгээний байршлын алдаа. Тэ? Улс төрчдийг өөрчилж чадахгүй. Бид нар одоо юу гэв юм? Улс орны тэр чигээр нь өөрчилж чаддгүй, залуучуудыг тэр чигээр нь өөрчилж чаддгүй, хүүгээ тийм хүн болгоно гэжсэн ч гэсэн манай хүү хүсгүй болвол бид тийм хүн болгож чадахгүй байхгүй. Хүүгийн хүссэн юмыг хэлтэнгээ тусалж өгч чадна гэх юм бол миний зорилго байхгүй. Тэ? Зөв тий хүмүүсээ. Энэ ойлгомжтой байж чадж байгаа. Тэгэхээр хямлтан дотор нь бус юмыг юу байх вэ? Би нэг онлайн уудсан дээр ярьж байсан. Юу хямлтан дотор байгаа гэдэг нь юу хямлтаас гадуур байгаа гэдэг. Тэрийг шийдэх юм бол бид арай жоохон ойлгомжтой болох. Би нэг ихний онлайн уудсан дээр бид бэрхшээлээс боломжтой бүтээн гэдэг онлайн уудсан дээр хамгийн ихний 1-10 дээр нь айгүй болон юм хямлт юу хямлтан дотор байгаа үлээ байхгүй лээ гэдэг юм нэлээд юм ажилласан. Тэгээд энэ зургийг тайлбарлаа би ярьж байсан байгаа. За үзээгүй бол тэрийг үзээд авч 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 үзээд ав